Сайн уу намаг тав настайдаг. Эд чинь корона тусныг чи яаж мэдсэн бэ? Эд та корона тусан. Ээж байхгүй юм шиг санагдсан. Пункта пумпумчтам пункта пумпумчтам пункта пумпумчтам пункта пумпумчтам. Танай гэрээнээс чи хийхэн ковид тусан гэж. Манай ээж эгч бит гур. Манай аав ээж хоёр ковид туссан. Манай ээж ковид туссан. Ээж чи корона туссан гэж яаж мэдсэн бэ? Ээд та корона туссан. Би мэдээгүй ээж хадл. Надад хотлоо яриад зүгээр ханаа төрсөн. Ээж надад корона туссны дараа ингэж туссан. Ковид туссан гэж сонсоод өнгөрсөн амир их гайхсан. Ээж намайг өрөөлө оруулахгүй байсан. Ээж надад цай бэлдэж өгдөг байсан бол ээж ковид тусаад би ээжэд цай бэлдэж өгдөг байсан. Ер нь бол ээж байхгүй юм шиг санагдсан. Ээ чи тэвэрмээр. Ээ чи тэвэрмээр. Ээжийнхээ идэгсний дараа хамгийн түрүүнд тэвэрсэн. Би төрсөн өдрөө корона хостлаасаа гэж үссэн боловч корона устдахгүй байсан болохоор би дуужин байгаа болоод том болоод эмж болохоор шийдсэн. Би ээжийг гэртлээ эмчлүүлэхийг хүсэж ирсэн. Яагаад гэвэл ковид ээж бүтээрийн хэрэгтэй салгаж чадахгүй. Хайртай хүмүүсийнхээ төлөө вакцина илгээрэй.